манайхаас тань руу Colorify team ирэх явуулсан ба та имэйлээр бүртгэлээ үүсгээд дуусгасны дараа өөрийнхөө имэйл болон зүгээрээ логин хийж орно. Эсвэл та Google хаягаараа нэвтэрч орох боломжтой. Гэхдээ Google Mail болон нэвтэрч орохдоо ашигласан имэйл хоёрыг адилхан байх ёстойг анхаарах хэрэгтэй. За ингээд логин хийж орсны дараа танд олгогдсон энэ workspace бол таны дизайн хийх орон зай байна. За тэгвэл энэ дээр харагдаж байгаа энэ тоочтой гэж яриад байгаа тийм ээ. Version 2, version 3 болж хувирсан байна. Тэгэхээр энэ хувирлалтын дээр бол энэ төлөвүүд нь таны одоо workspace дотор байгаа. Та эндээс бол ашиглах ямарч боломжгүй. Та workspace рүүгээ edit гэж орно. Эсвэл дээр нь дараад орсны дараа энэ upload, favorite болон template гэх мэтчлийн flag-ын зэрэг юмуд бол бидний баруун гар талд харагдаж байгаа нэмэх тэмдэг дотор template, plugin, project, upload гэх мэтчлийн таны баруун гар талд байгаа цоочтой төлөв бүгдийн дотор орчсон байгаа. За тэгээд та шаардлагатай гэж үзэх юм бол пэйж нэгээд темплейтээс сонголтоо хийгээд өөрийнхөө хүссэн загварыг та үүсгэж явах боломжтой. За би энэ дээр бол хоёр төрлийн темплейт. За хоёр дахь темплейтээ та энэ Dotol-ын Canvas хэсгээр дараад үүсгэж өгчээрэй. За ингээд та цаашлаад одоо хоёр хэд хэдэн төрлийн дизайнер зэрэг ажиллах боломж нь бол темплейтээс хүснээ сонгоод ашиглаж авч болно. За ингээд нарийн ширийн зүйлүүдийг бол дараа хичээлүүд дээр дэлгэрэнгүй тайлбарлаж өгөх болно.